Бүгд Найрамд Солонгос улсад 10 дугаар сарын 26-ны өдөр Монгол гэр бүл өдрөлгийг зохион байгуулж салбарын бодлого үйл ажиллагааг сурталчилан тус улсад оршин сууж буй иргэдэд нийгмийн даатгал болон бусад үйлчилгээний талаар зөвлөгөө мэдээлэл хүргэлээ. Гэр бүл хөдөлмөр нийгмийн хамгааллын яам, хот байгууллалт барилга орон сууцчлалтын яам, Дэлхийн банктай хамтран Монголын орон сууцчлалтын ирээдүй 2024 олон улсын форум зохион байгууллаа. Төлөөлөгчдийн гэр бүл хөдөлмөр нийгмийн хамгааллын яамны төрийн нарийн бичгийн дарга мөхцөл хүлээн авч уулзсан хилэлцээрийн төслийг боловсруулахад хоёр яамны шинжээчдийн ажлын хэсгийн хүчин чармайлт өндөр байсныг онцоллоо. Бүгд Найрамдах Казахстанын ерөнхийлөгч Касим Жомарт Камелевич Токаевын төрийн альчлын хүрээнд гэр бүл хөдөлмөр нийгмийн хамгааллын сайд энх хамглан Бүгд Найрамдах Казахстан улсын тэргүүн шадар сайд ноён Эскелиар Рома Васильевич нар Монгол Улсын Засгийн Газар Бүгд Найрамдах Казахстан Улсын Засгийн Газар хоорондын тэтгэврийн асуудлаар хамтран ажиллах тухай хэлэлцээрт гар юмсуу зорлоо. Гэр бүл хөдөлмөр нийгмийн хамгааллын сайд энх хамглан Дэлхийн банкны төлөөлөгчдтэй уулзсан хуримтлын сангийн хүрээнд хэрэгжих орон сууцчлалтын тогтвортой санхүүжилтийн төлөвлөлтөө ярилцлаа. Хөтөлбөрт анхудаа байр авч байгаа залуу гэр бүл олон хүүхэдтэй, хөгжлийн бэрхшээлтэй иргэнтэй гэр бүл зэрэг зорилттой бүлгээ төлхөө хамруулна. Гэр бүл хөдөлмөр нийгмийн хамгааллын яам Азийн хөгжлийн банктай хамтран ядуурал, ажилгүйдэл, хүнсний аюулгүй байдал, хөдөлмөрийн зах зээлд нэвтрэх боломж, нийгмийн халамж, уур амьсгалын өөрчлөлт зэрэг тулгамдаж буй асуудлуудыг хэлэлцэх нийгмийн хамгааллын олон улсын форум зохион байгууллаа. Цахим хэлбрээр үзүүлж байгаа нийгмийн даатгалын үйлчилгээний өнөөгийн байдал тулгарч байгаа асуудал болон салбар хоорондын уялдаа хангах асуудлыг ажлын хэсэг хэлэлцэж, төрд байгаа мэдээллийг даатгуулагчаас шаардахгүйгээр төрийн байгууллагууд хооронд солилцох, цахимаар үзүүлж байгаа нийгмийн даатгалын үйлчилгээний тоо хэмжээг нэмэгдүүлэх талаар санал солилцлоо. Эрүүл мэндийн магадлалын зөвлөлийн гишүүд хөдөлмөрийн чадвар алдалтыг тогтооход оролцож байгаа анх шатны эмч нарын чадахжуулах сургалтыг улсын хэмжээнд бүсчлэн зохион байгуулж, нийгмийн даатгал тэтгэвэр тэтгэмжийн байцаагч нар, эрүүл мэндийн магадлалын зөвлөлийн гишүүд, анх шатны эмч байцаагч зэрэг 1200 гаруй албан хаагчид хамрагдлаа. Хөгжлийн бэрхшээлтэй хүүхдийн сэргийн засах хөгжлийн төв үүдэнийгээд 5 жил болж, 42,000 хүүхдэд нийгмийн хамгаалал, сэтгэл зүйн засал, протез туслах хэрэгсэл үйлдвэрлэл, эрүүл мэндийн сэргийн засах тусламж үйлчилгээ үзүүлсэн байна. Үн төлбөрийн хөгжлийн бэрхшээлтэй хүүхдэд зохис үйлчилгээ үзүүлэх ийм төвийг дахин шинээр байгуулах хөрөнгийг эх оны улсын төсөвт тусгуулад байна.